Сайн байцгаана уу? Итгэлийн ахан дүүсээ та бүхэндээ эзний өдрийн мэндийг хүргэе. Илгээлтийн албанаас санаарсан хэрэгжүүлж байгаа сар бүр илгээлэнд оролцогч чуулган байцгаа оройтой богны илгээлэнд оролцох боломжийг танд санал болгож байна. Илгээлэнд оролцохдоо илгээлэнд оролцох зөрсдөлтэй итгэгчд адил хүсэл тэмүүлэлтэй хүмүүстэй нэгдэж илгээлтийн баг бүрдүүлснээр богны илгээлэнд оролцох боломжтой. Бус болон дид бус яхлагч эсийн бүлийн удирдагч нараас бүрдсэн багаар богны илгээлэнд оролцох боломжтой. Эсийн бүлэг дангаараа гишүүдээсээ баг бүрдүүлэн богны илгээлэнд тус тус оролцох боломжтой шүү. Богны илгээлтийн талбар. Чуулган тархаар төлөвлөгдсөн илгээлтийн талбарт сайн мэдээг дэлгэрүүлэх өөрчлөлт оролцох. Шинээр тархигдсан талбарт шинэ итгэгчдийг халамжлах өөрчлөлт оролцох. Сүлжээ чуулган байгаа газарт нутгийн сүм чуулганд туслах өөрчлөлт оролцох. Илгээлтэнд хэрхэн оролцох вэ? Бит оролцоо буюу та өөрийн цаг зава зориулсан бичлэн ирж итгэлийн ахан дүүстэйгээ хамтдаа илгээлтэнд оролцох боломжтой. Бит бус оролцоо буюу та илгээлтэнд өөрийн залбирал санхүүгээрээ дэмжин оролцох бүрэн боломжтой шүү. Итгэлийн ахан дүүс та бүгдийг илгээлтэнд нэгдэн оролцохыг уриалж байна. Сар шинийн үйл ажиллагаа болж байгаатай холбогдуулан эх 7-ны үйл ажиллагаанд өөрчлөлт орлоо. Сар шинийн баяр болж байгаатай холбогдуулан эх 7-ны үйл ажиллагаа төр завсарлаж байна. 2-р сарын 10-ны нэм гаригаас тогтмол хуваарийн дагуу үйлчлэлүүд явагдана. Тэгвэл түнд итгээгүй тед яаж түүнийг дуудах вэ? Түүнийг сонсоогүй тед яаж түнд итгэх вэ? Тэд хэлэх хэн нэгэнгүйгээр яаж сонсох вэ? Бурхныг нууцлсаар байх гэж юу? Бурхны өнг зэрхийг энэ дэлхийд таниулахар чи энд гэрэлтэх учиртай. Бид энхүү бүгдэд ил тод болох болно. Гэрэл энэ нь амьдралаар тань нэгцлэгдэн дэлхийд гэрлийг авчрах таны амьдралын хэв маяг юм. Энэ гэрэл нь альфаг ашиглан бүхэл бүтэн үеийг амьдрал итгэл болоод бурхныг ерэн хай хайлалд урддаг. Энэ гэрэл чамайг бас намайг босгон байгуулж, урамшуулн, зоригжуулж, хүчрхэгжүүлэх болно. Залуу хүн таныг гэрэл конференцэд нэгтгийг урьж байна. Хэрвээ та манай чуулганд анх удаа хүрэлцэн ирсэн бол анхаарлаа хандуулаарай. Та цуглаан дуусны дараа 1-р өгнөнд хүрэлцэн ир цугаарай. Бид танд Есүс Христийн тухай болоо чуулганыхаа сургалтыг товч танилцуулах болно. Амьд үгийн мэдээнд анхаарлаа хандуулсан та бүхэндээ баярлалаа. Ирэх 7-ны ажил үйлсэлтэн Эзэн Бурхан илгэрвэж ёрох болтугай. Та манай соочил сувгуудад нэгдэрээ. Үйс бүтээлэн дэлгэр сайхан, үр удмын өнөр сайхан, хүсэл болон зөв сайхан хүшүргэг эзний ивэл дор сар шиндээ сайхан шинлэрээ. Бүх Монгол даяараан дээдлэн өргөх цацал дээр хаврын тэргүүн сар жаргал цацруулан айсуй. Ургах улаан нар шиг урам зоригоор бэлхэж, уудам хөх тэнгэр шигэ уужуус сэтгэлтэй байж, учрын золгох хүм бүхэндээ сэтгэлийн сайхан үгийг бэлгэлж, ураг олон саднаараа сар шиндээ сайхан шинлээрээ. Ирж буй өдөр бүрийг итгэлийн өнгөөрсөлж, эдээш үснийхэн дэрэгэд эрхэмсэг залрах аа ээжтэй тэнүүн жаргалыг ерөн золгож үнсүүлээрээ. Тэргүүн сарын шиний нэгэндээ энх мэнд золгоорой. Дээдийн дээд эзний сүр жавхлан махтан хүндэтгэж, дээдэс өвгөт хөгштөө дим өргөн залгаж, дүүрэн жаргалтай төвшин амглан сар шиндээ сайхан шинлээрээ. Хот орын зочинтойгоо сайн үгийг мэдэлцэж, хотод олон түмэндээ сайн мэдээг тунхаглаж, Эзэн Бурхны ивэлийг энд тэндгүй түгэж, илгэн садан түмэндээгээ илбэг сайхан шинлээрээ.